Сайн байцгаана уу? За, өнөөдөр бид бүхэнтэй хамт нэг намаас таван хүн орно гээд манай намаас таван залуу ирсэн байгаа. За, тэрнийх нэг нь бол би. За, энэ сууж байгаа Баянтөрөк дүүргийн намын хорооны дарга Лачинсүрэн гэж залуу байгаа. За, босоо сайхан өөрийгөө танилцуулъя. За, дараагийнх нь Дорждов гээд манай хэрэглэх газрын дарга Дорждов гээд залуу байна. За, Налайх дүүргийн намын хорооны дарга Ууганбаяр гээд ах хүрэлцэн ирсэн. За, Өвөрхангай аймгийн намын хорооны дарга Батболд гээд таван хүний бүрэлдэхүүнтэй ирсэн. Үнэн ба зөв намын хувьд бол бид шинэ Монгол улсыг бүтээе гэсэн эрхэм зорилгын төлөө ажиллаж байна. Гэхдээ бид 11 аймаг 9 дүүрэг 89 суманд салбар үүртэйгээр ажиллаж байна. Бид эхнээсээ ажиллахдаа нэг зүйлээр зорьсон. Сонгуулийн хувьсгал хийе гэж. Сэтгэлгээний хувьсгал хийе гэж. Сэтгэлгээний хувьсгал гэдэг нь хамгийн нэг тавьсан юм нь ман ам гэдэг энэ манан гэдэг имийг ойлгуулъя гэж. Батзанлан гишүүний хэлээд байдаг манан мап гэдэг имийг ойлгуулъя гэж. Манан мап хэн юм бэ гэвэл Монгол ардын нам ардчилсан намын эгэл жирийн гишүүд байхгүй. Эх барьж байгаа дээд дарга нараас эгэл жирийн гишүүд хүртэл. Нэг ёсондоо ардчилсан нам ардын намын гишүүдийг бол би ширээхийн муур шиг төсөөлдөг. Сонгуул болохоор өрөвдөлтөй царай гаргадаг ширээхийн муур сонгуулийн дараа хумсаа хил гаргасан муур болж хувирдаг. Үнэхээр манантай бид тэмцэе гэвэл ардчилсан нам ардын нам гэж явж байгаа ахан дүүстэйгээ тэмцэх хэрэгтэй. Үнэхээр бид манан устгая гэж байгаа бол ардчилсан нам ардын нам гэж явж байгаа анд нөхдөө бид ухааруулах хэрэгтэй. Хэрвээ энэ ухаарлыг хийх юм бол дээрээ энэ дэмжих гишүүнгүй учраас дээд дарга нар унаа гэдгийг бид хэлж байгаа. Хоёрт нь бид сонгуулийн хувьсгал гэж ярьсан. Саяхан Гонконгод болсон орон нутгийн сонгуулийн 18 хэсэг дээр 15-д нь ардчлалыг дэмжиж байгаа эх орондоо шинэ цаг үеийн асрыг гэсэн залуучууд ялж байна. Бид энийг яриад байсан. Монгол улсынхаа бүх суманд ардчилсан нам, ардын нам гэсэн улсуудыг устгая. Жишээ нь Өвөрхангай аймгийн Баянтөрс суманд байгаа ардын нам гэдгийг байхгүй болгоё, ардчилсан намыг байхгүй болгоё гэж бид эхнээс нь зорьсон. Нэг ёсондоо эх орноо засъя бол Сүхбаатарын талбай дээр биш, сумынхаа төвд байгаа ардчилсан нам ардын намыг бид устгах ёстой. Нэг ёсондоо бид төрөө засъя гэвэл төв талбай дээр биш, тархин дахь бодлогоо бид цэгцлэх ёстой гэж ярьсан. Тэгвэл яг энэ сонгуулийн хувьсгалыг сая Гонконгийн залуучууд хийж эхэллээ. Одоо бид араас нь хийж болдог юм а гэдэг энэ үзэл санааг бид ярьж байгаа. Гуравт нь бид хариуцлагын хувьсгал гэж ярьж байгаа. Хариуцлага алдсан ах нарыг шоронгийнх нь хананы цаана оруулаад өгье гэж. Гэхдээ оруулахдаа бид алтан торонд нь суулгая гэж. Шоронгийнх нь торыг алтаар барьж өгөх юм бол сэтгэл нь санаа тэнд амьдрах гэж бодож байгаа. Бид өнөөдөр хариуцлагын тухай яривал дорвитой хариуцлага ярих ёстой. Дөрөвд бид хөгжлийн хувьсгал гэж. Улс орноо яаж хөгжүүлэх юм бэ гэж. Тэгээ өнөөдөр бид энд өнөөдөр хөгжил яриад сууж байна гэдэг, эвлэлдэн нэгдэхийн тухай яриад сууж байна гэдэг бол их сайхан байна. Би нэг түүхийг ярья. Эртний нэг улсад нэг залуу их мэргэн багш дээр ирээд хэлсэн. Багшаа, би энэ дэлхийн хүн болгоны төлөө хамгийн сайн үйлийг хиймээр байна гэж хэлсэн. Хүн болгонд тусламаар байна гэж. Миний шавь чи яаж туслах юм бэ гэж асуусан. Багшаа, энэ дэлхийд тэрчгээрийн маш их өргөстэй байна. Хүн болгоны хөлөн дороос өргөс гатгаад хөлнөөс нь цус гаргаад байна. Тийм учраас шавь нь энэ дэлхийн бүх өргөсийг хуг цохиод өгье гэж хэлсэн. Багш нь юу гэсэн гэж? Миний шавь ямар мундаг юм бэ? Гэхдээ чи өөрийнхөө хөлийг эхлээд өргөсөнд гатгуулдаггүй болгочихоо гэж хэлсэн. Шавь гарч гүйгээд юу бодсон гэж? Өөрийнхөө хөлийг эхлээд өргөсөнд гатгуулдаггүйн тулд гутал сэтгсэн юм. Тэр шавь гутал өмсөөд гүйхийг хараад хүн болгон гутал өмсөөд энэ дэлхийн өргөсийг хуг цохих шаардлагагүйгээр гутал гэдэг үзэл санаа тэнд ялсан. Өнөөдөр бид манан устгая гэвэл энд бид үзэл санааг дэвшүүлэх ёстой. Тэгвэл тэр үзэл санаа нь бидний хэлээд байгаа шинэ Монгол улс гэдэг. Магадгүй шинэ нам манайх хоёр энийг бүр ижилхэн зорилготой байж болно. Гэхдээ энэ улсын иргэн бүр нь шинжил ухаанд суурилсан иргэн бүр нь аз жаргалтай шинжил ухаанд суурилсан улс болдог гэж. Бид нар тэр ардчилал нь хамаагүй. Ардчилал гэдэг үнэнч байна гэхээр ардчилсан намд үнэнч байхын нэр биш байхгүй юу? Ард түмнээ бодно гэдэг ардын намд орохын нэр биш гэж ойлгодог. Бид ямар улсыг бүтээх юм? Иргэн бүр нь аз жаргалтай шинжил ухаанд суурилсан улсыг хамтдаа бүтээе.. Нэг иргэдийнхээ аз жаргалын төлөө явна. Нэг ёсондоо нэг ард түмнийхээ зовлонг нэгдсэн бодлогынхоо үндэс болгож чадсан тийм үзэл санааг бид ялуулъя гэж өнөөдөр энд зогсож байгаа гэж би бодож. Би ахиад нэгэн үлгэрийг ярья. Нэг эрхэм явж байгаад айлаас очиод маш хурдан морь худалдаж авсан. Гайхалтай хурдан морь худалдаж аваад хурдан морио хөдлөөд хөндий өгсөөд давхиж байсан чинь тэр уулын орой дээр харж байсан таван хулгайч энэ залуугийн хөтөлж яваа хурдан морийг цөмөр авъя гэж ярьсан. Яаж авах вэ? Очиод авах юм бол дээрэм болно, хулгайлбал хулгай болно. Цөмөрөө араас нь цагдаа сэргийлэх хөөцөлдөхгүй хэл амгүйгээр хурдан морийг авъя гэсэн. Гэхдээ ямар арга сэтгэсэн гэж таван хулгайчийн эхний хулгайч явж ирээд юу гэж хэлсэн гэж, эрхэмээ та яагаад муур хөтөлсөн яваа юм бэ гэж хэлсэн. Үгүй, би муур хөтлөөгүй, би гайхалтай хурдан морь хөтлөө явж байсан. Үгүй, та муур хөтөлсөн явна даа, Монгол хүн байж ямар муухай юм бэ гэж хэлсэн. Хөтөлж явсан мороо хараад гайхсан. Гэхдээ хурдан морь гэдэгтээ тэр хүн итгэсэн. Ахиад цааш явсан хоёр дахь хүн явж ирээд та муур хөтөлсөн байна гэж хэлсэн. Үгүй, би хурдан морь хөтөлж яваа. Итгэсэн. Ахиад цааш явсан мориныхоо эмээлэн дор гурав дахь хулгайч нь чулуу хийчгээд дэргэд нь ирээд та муур хөтөлсөн явна гэсэн. Морь нь үргэлж буцаад тогтохгүй байхыг хараад нөгөө хүн гайхсан. Энэ хүмүүс худлаа ярьж болох ч морь хүрмээргүй юм даа гэж бодсон. Ингээд хөтөлж яваа мориноос айж эхэлсэн. Ахиад цааш явсан дөрөв дэх нөхөр явж ирээд та муур хөтөлсөн явна гэж хэлсэн. Тав дахь нөхөр явж ирээд та яалтчгүй муур хөтөлсөн явна. Ямар муу ер юм бэ гэж хэлсэн чинь нөгөө хүн би муу ерийн чөтгөр шулам хөтөлчихөж гээд мориныхоо сулбуурыг хөндийд хаяад хар хэрчээр амиа бодоод зугтаад алгуулсан. Эцсийн дүнд нь хөндийд үлдсэн хурдан морийг ирээд авахыг хулгай гэж үзэхгүй, луйвар гэж үзэхгүй болсон. Нэг ёсондоо долоон удаагийн энэ удаагийн сонгуульд оролдохдоо энэ ардчилсан нам ардын нам бидэнд юу гэж ойлгуулсан гэж, бид нар л чаддаг юм аа, та нар чадахгүй гэж бүгдэнд нь ойлгуулсан. Ингэсээр байгаад Монгол хүн хурдан морио шулам муур гэж итгэхтэй адилхан Монгол улс хөгжихгүй байна гэж итгэж байдаг. Үгүй, би энэ Монголыг хөгжинэ гэж итгэдэг. Хөгжих хөгжихдөө Монгол улс морь. Гэхдээ бүр Наранхүүгийн хурдан шаргаас илүү хурдан морь гэж итгэдэг. Харин энэ хурдан морийг миний морь хурдан юм аа гэдэгт нь итгээд сулбараа нь тавьдаггүй, итгэлээ алддаггүй ард түмэн хамгийн чухал аа гэж би итгэж байгаа. Тэр ард түмний итгэлийн цог нь энд сууж байгаа гэж бас найдаж байгаа. Нэг гоё үг үү? Алга дашвал дашсан шиг дашаад бороо орвол орсон шиг ороорой гэж. Даших гээд байгаа алгаа дашсан шиг дашчих. Бид хөгжлөөс хөгжлийг хүн рүүгээ, хүнийг хөгжил рүүгээ явуулах ёстой. Хөгжил рүүгээ явах ёстой. Хүмүүс хэлдэг, ярьдаг хүн юу бүтээдэг юм бэ гэж асуудаг. Би ярьдаг хүн улс орныг бүтээдэг гэдэгт итгэдэг. Мартин Лютер Кинг гэдэг нөхөр эхнэр нь автобусанд суудал тавьж өгөөгүй төлөө цагдаад баригдсан. Тэр хүн миний эхнэр яагаад арьс өнгөөр болгоод цагдаад баригдсан бэ гэж эргэж ирээд гэрийнхээ 10 хүнд ярьсан. Ахиад тэр нь 100-д ярьсан. Бусдаар тэр хүн би амиа бодох ёстой байна гээд эхнэрийнхээ гадуур төмөр хүрээ татаагүй маа. Энэ үзэл санааг ярьсаар байгаад Америк даяар нэг өдөр өнгөт арьсныг эсэргүүцэх том хувьсгал болсон юм. Хувьсгал болсон. Одоо Монгол улсын үндсэн хуулин дээр хүртэл энэ тусалсан явж байгаа маа. Ганди гээд эндхийн нэг даавуун нөмөрсөн хөл нүцгэн баагийн англичуудын колониос Энэтхэг улс гарах ёстой гэдээ хэлсэн. Бүх хүн шоосон. Гэхдээ тэр нөхөр ярьсаар л байсан. Нэг өдөр Английн ард түмэн гар гарнаасаа гинжин хэлхээгэр холбогдоод англичуудыг нутгаасаа хөөгөөд гаргасан. Энэ бол үзэл санаа байсан. Би ихэнхдээ хэлсэн, ямар үзэл санаа вэ гэж. Манан гэдэг системийг унагаая гэж байгаа бол ардчилсан нам ардын нам гэж явж байгаа маха төмөр чулуун ахыг хүртэл болиулаа гэж би хэлээд. Ингэж ээж өөрчлөлт чинь гардаг юм аа. Би Ховд аймагт уулзаад сууж байсан ардчилсан намын 5 6 ардын намын залуучууд ирээд уулзаа. Отгоо чамайг өстө дэмжиж байгаа шүү. Та нар л Монголыг өөрчлөөрэй гэнэ. Би юу гэсэн гэж маш бүдүүлгэр хэлсэн. Битгий худлаа шаа гэсэн. Царим хачин болж байна. Чамайг дэмжиж шүү дээ. Чи бололдоо. Сонгуул болоод ирэхээр та нар ардчилсан нам ардын намынхаа авилгач дарга нарыг дэмжиж өгөхөд бидний эсрэг гүйнэ үсттэй. Хэн биднийг унагадгийг? Цалингийн зээлтэй, тэтгэврийн зээлтэй амьдралаа яая даа гэсэн ард түмэн биднийг унагадаг байхгүй. Өнөөдөр энд яригдж байгаа үзэл санаа, энд ярьж байгаа өөрчлөлтийг хэн унагах юм бэ? Элбэгдорж нь унагахгүй. Миягийн Энхболд нь унагахгүй. Яг амьдралаа яая даа гэсэн, хоногийнхоо хоолыг яая даа гэсэн ажилгүй байгаа монгол хүн манай намыг дэмж ээ гэж тэнэг юм шиг мал шиг гүйж байгаад биднийг унагана. Бидэнд хэн хэрэгтэй юм? Энийг ойлгодог ард түмэн хэрэгтэй. Тийм учраас би ахиад хэлье. Манан гэдэг системийг унагая гэвэл ардчилсан нам ардын намаа гэж яваа анд нөхдөөсөө өөрчлөлтийг эхэлье. Манан системийг унагая гэвэл өөрийнхөө төрөл садангаас эхэлье. Өнөөдрөөс эхлээд бидний үзэл санаа би нэг зүйлийг зориосоо гэж. Ардчилсан нам ардын намын эгэл жирийн гишүүдийг цүнх хүрээд гүйгээд байгаа нөхдүүдийг цөмөөрөө шрекийн муур шиг төсөөлье. Би одоо тэднийг харахаараа хүмүүс намайг хараад Отгоо чи дандаа инээж явах юм гэж хэлдэг. Би ардчилсан нам ардын намын нөхдүүдийг ингээ харахаар шрекийн муур шиг өрөвдөлтөй царай сонгуул болохоор гаргаад байгаа. Сонгуулийн дараа болохоор хунсаа нуурсан муур шиг бидний нүүр лүү цэгт юм аа. Тийм учраас энэ Үнэнбаа зөв намыг бид анхнаасаа үзэл санааны хувьд ийсэн гудамжинд гараад цөмөрөө жагсаал хийхгүй гэж хэлсэн. Нэг хүн надад хэлж байсан. Отгонбаатараа анх биднийг эхэлж байгаа чи чадахгүй. Та нар өөрчлөлт хийж чаддаггүй юм аа гэж. Яагаад гэсэн? Отгонбаатар 2 минут үлдлээ. Та нар чадахгүй. Яагаад юм гэсэн чинь та нарыг нийгмийн сэхээлэг 10% тоохгүй штэ гэж хэлж байсан. Тийм ээ. Улаанбаатарын гэр хороололд өссөн улаан гацартай намайг хараад итгэхгүй л дээ тэд нар. Би мэдж байгаа. Гэхдээ яг над шиг зов зүтсэн ард түмэн энийг дэмжинэ. Тэр нь хар маск гэж хэлээд байгаа 90% чинь байдгийн. Хэрвээ 90% энэ нам үзэл санаагаа ойлгуулж чадах юм бол энэ сонгуулиар сонгуулийн хувьсгалыг чинь хийнэ дээ гэж 3 жилийн өмнө эхэлж ирсэн. Гудайхгүй, гундахгүй, гутрахгүй явсаар байгаад өнөөдрийг хүрч байгаа. Харин өнөөдөр Үнэнбаа зүү намыг дэмжиж 110 мянган хүн дэмжиж байна гэж хэлж байгаа. Тэрний маань итгэл сэтгэл улсын хэмжээнд 11 аймаг 9 дүүрэг 89 суманд салбар хүрээнд байгуулаад бид зүгээр л чимээгүй ажиллаж байгаа. Өнөөдөр манай нарийн бичгийн дарга ирж чадаагүй нь хүртэл өвлийн жаврын өөдөөс Хөвсгөл аймагт тойрогтон ажиллаа явж байгаа. Би эгэл жирийн ажиллаж чаддаг. Шүүмжилж биш, сүлсээ үсрүүлж биш. Ээж маань надад нэг үг хэлж ирсэн. Отгонбаатараа чамайг хүн юу ч муу хэлж болно миний хүү. Гэхдээ миний хүүхэд муу хэлж байгаа тэр хүнээс илүү хөдөлмөрч байгаарай гэж хэлсэн. Тийм ээ. Би яг тийм хөдөлмөрч байх 14 мянган залууг энэ Үнэнбаа зүү нам хайсан. Бас энд тийм хүмүүстэй ирж нэг зааланд сууж байгаадаа баяртай байна. Ингээд бүгдэнд нь шинэ үндсэн хуулиа баталсан улс тунхагласны 95 жилийн ой, Их Монгол улс байгуулагдсаны 2000 3000 жилийн ойг хүргэж эндээс цөмөрөө 100 100 мянган мянган жилийн аз жаргалын төлөө нэгдэнэ гэдэг түүчээгээр яриагаа өндөрлөе. Та бүхэндээ маш их баярлалаа.